ачаа тээвэрлэгч нар. За хаалтныгээд хүнс шатхан өвс тижэл. Гэт хаалтаагаад хаалтныгээд гэт хаалтаагаад за хаалтныгээд хүнс шатхан гэт хаалтаагаад ямар юм аа? Юу вэ энэ хөшөөш? Юу илэг бодоод бас чи хоёр дуу холцсон тууж явна штэ ший. Сүний үнээр шингэсэн сэвлэг дагтай байхад мэн дууны сахан эг шигээр бум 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 бүүэлсэн гэж минь эхо эхо тэхо артинам ээч махо.